Асрын цэцсүрэнгийн зохиол Халун Сал. Нэгэн тэмдэгт 21 дэх өдөр хэлсэн. Халахын баг нэг цагаан гүлэнгийн хашаанд ирэхд саруул нэгэн танихгүй хүний хамт зогсож байла. Дааш царээ, "Жэ байшин дор уулсан 6 тэгнээ ноосыг гаргаж тимээн дачиж өг" гээлээ. Гурын шалмагэр тимэг ачаад босхойд саруула. Мана ташдсрын гертэ хон хулаара. Шин ганц сараа явах гэмтэ. Би маргаж танаад очиж чо олсон та уулзна гэж хэллээ. Хашаны их хаалгараа чатаа тэмээ цоморон гарахд үлдсэн атнууд хойноос нь харан гонгоно хатсарлаа. Жинчтэн авчирч гсэн айргинд шартс хамран уусан сохор гэлэн доохны хөлс бор зааж байна шүү. Хэдэн жилийн дараа бедэнд явж ийм сайхан ариг олдохгүй гэж бас муу ёролв. Бөмбөө нэг л амаар девсгэр засуулан хөвдлээ. Та унтж байна уу? гэж асуугаад сохор гэлэн эрх химэрэн. Маргааш өглөө Бөмбөө баян чоболсंटो уулзгар явв. Тэр хэн үед норсон жив тарган адууны мах чанаж байла. Турж ицсэн сорнцэн болт өгтөө өмсөмгөлн пом пом го ирсэмөө ирсэ чамаг сураглаж байна мүлээ н оо да загат бэрл тдгүй хүнтэ гэд инэлэ чингтэл чаа болсон орж ирэв та тэшээс мах цогөл гэж саруулын ихнэр хэлэв уруула нэлт толс болгосон маа нэгэр нойр занжаав би хор болсон шүүдээ ген ген эрхэм базнаа жамад үзүүл найгайгүй гэхэд нарсан жив айж бална гэв. Төр төвсөн төр тогт хоёр гаднаас орж ирээд сарнцаг аха гадаагаар тоглоё гэхэд би ядуун мигид дживэн гэжсэн цаадгаар тоглолн. Тэгэд бошоохан идээж цаа балсан аяг цаа уу хооронд сарнзан бол Омос талан да уран хавирга идэж архив. Чингисний гарынхаа толсыг мөрөндөө арчиж геч <зинга> тооллаа. <зинга> Төвний гарсан хойно энэ хүн чин үзэгдэхгүй байсна ханаас гараад ирэв гэж чав болсон асу. Нутгийн нэг айл татсан юм а. Өөр удмаар амтан хүнд кем харгу амтан да гээ. Гэрийн ард хүн гүйлтэж. Ай <зинга> балахгүй геймэнтэй авадсан бирэд аваа. Гэт, сарнцэнболт ийнэ. Чингтэл хоёр хөөктийн дуу гарч аава аава гэлцв. Саруул ирлээ. Тэгш их бололтой гэж гэрц суусан хүмүүс ярилцсан. Үнэхээр саруул орж ирлээ. Саруул чи нөгөө ямаа яв? гэж чоболсон асууход. Эй тийг газраан хийчихсэн. Саруула бөмбөгөө манад ирсэн шүү дээ. Тэгвэл хоол хий. Энхэн үед сорон зам бол уудээр шагаад тэнгэр өндөр боловч тэнгэр дээр гарч болдгүй тэр сайхан гевч төвөнтэй ханилж болдгүй гэж дуулаад хаалга хаа. Дарх өхнийнд очиод хачим ярьдаг болжээ. Хөөхтөд элдвээ мооха цул цааш өхвítэ гэж нарсан жавгийг өгөөлөхд саруул тоолсон ч үгүй. Тэдний энхөө ярьж суутал менжин малгай духтуулж хүрэн торгон дээл өмсөн бөмбөө баян орж ирлээ. Чай болсон босож бөмбөгийн амрыг эрен золгов. Гандуулгын шавч хоболсон шүү дээ гэж сарвал их хэлэхэд. Оо хаа чи саяхан болтол гандуулгартай хамтс хоож байсан гээ лүү. Бийн сайн байна уу? Бэтэн дээлдэв зүйл хэлсэн нь. Багштай би хэдэн сарын өмнө олдсан. Би лагшнаа томглох харин хятадууд Монголд байгаа цагт би нийслэл хооронд очихгүй гэж альцсан. Тэр аргагүй аа. Авта уулзвал намайг амар минд байна гэж дуугараа. Дургалтай орсоодаар дамжуулаад надтай харилцах болно гэдгийг авт хэлээрэ гисэн. Сайхан өг дуулгалаа. Ган долгар багшиг орсын бариад нар ганаа гэдэг. Орсоор ярихдаа орсуудын дунд төрж ирсэн бариадуудаас дутахгүй шүү. Сүүлийн хэдэн жил англи хэл үзсэн. Чой болсон чамаас хүүгийнхээ сургийг санасод сэтгэл хэлмэр. Гэвч, хан долгороос таа нарт илгээсэн буу зэвсгийг тэмэнт тачиж ирлээ. Хэрв баригдвал толгой талта байсан. Гэвч Монгол улсын хаан төлөө гэж санаад зүтгэлээ. Гялалаах мэн гимэн дэлгэдэлээ гэж ганц царцохийн оронт зэвсэг барин босч эргчэн эмгчинг үзнэ гэлээ. Схранзанбол дээлээ хөхөлзүүлэн орж ирээд бон бон ба амригэри миний би чахан гадалсан гэлээ нутгийн дөө сайн сууж байгаа бизтэй бэзэг ажил хийж байгаа даа нар дэ үнээр үчиэлхгүй дайрмаа энд чи бидний ээлрэ гүссэн за за бэт мэдэж авла Норсын цава энд энд хоол хийчих гис сарвал хэлв. Сорнзон бол буруу харц суугаад бооц адууны махнаас идэв. Тэр төвшн төр тогтох хоёр мөн түүний хажууд суув. Мэренгийн хөг даринт отчоор явсны дараахан нэгэн шаваер ирсэн данзан байла. Тэр бэр тун хээг хүн унтрас бомботой амархан танилцв. Таны хүүгийн ачийг бид хариулна. Монголын төлө харгасан бүхэл хөрөнгөиг нэргүүлэн төлнө. Монголоос гемминг хөөж гаргаад төрийг төвхнүүлнэ. Таний хуу шиг эрдэн болбосралтай хүнийхэд төрийн том албанд тохон томилох юм. Тэр цагт би тантай баяртай уулзна гэж ярила. Бөмбө их маадгар байла. Юутач гэсэн бөмбө данцан хоёр ингэж танилцсан агаад. Бэвинийхэн сэтгэлд мартагдах аргагүй шингэв. Бөмбө нотог уцахын өмнө Иренатай уулзаад улаан сахалт худалдаачинтай удалт ал ярилцлаа. Хаврын болж цас ханзарч, саарэ мос судаг даган урсх үеэр Санфилов бораод гэнэт гинэт гэрч Ирена би ядарч байна. Чи өнөө орой нууз бүлгмийнхэнт уулзч айл гев. Төрөхтөгсөн Ирена та манад амарч ба. Би тэдэнтэй холбоо барина гэт гарч өгөө. Айн замда ядарч ирсэн Санфилов хүүхний хийж өгсөн хоолыг дутуу хагас идээд суугаа харан унтчээ. Ирэнийг боцож ирэхэд сахалтэр сандал налсан чигээр толгоёо ив хавгу гилжилгэн унтж байла. Тэр бэр гинэт цочн сэрж зөндөө унтчихлаа. Чи нөгөөдөөлтэйхэ холбоо барьсан уу? гэв. Хоёулаа тө хөлсний морин тэрэгэр хүрээ орно гэж хүүхэн хэллээ. Нээслэх хүрээний нэгэн тахир гудамжны адагт том хөрөн хаалт бай. Тэр хаалгаар орвол хашаан дотор хоёр гэр харагдсан. Барон герт орвол Сөхбаатар бодо хоёр сууж байла. Ирена тэдний хооронд нь танилцвал. Танилцсны дараа Сөхбаатараас Монголын ард түмэн бол угааса суурь юм байгаагүй. Тарха ботөрхай нуудлчин амьдралтай билээ. Бас сурч мэдсэн эрдэмээр дуулахан. Бид 100 жил Манжин захиргаанд байсан юм. Боолочлогдон боолочлогцоор эцсийн үед тэрхүү Манжин дардлыг устгахсан гэвч их хадат нарт төрөн алдаж тэд хурдан тогширч харьяа ардд түмэн төсвөрлөх аргагүй болж бид намын ажлыг үүсгэж нэлэл хүчиг олсон зөвллийн засагт орсон улсын байдлыг гембержавскин араас сонссон бед тана зүг харуулдн тусламж гордтцв бид улаан намтай холбоо тогтоохыг хүсдэг маана улаан намын суртлыг дуурайан дагвас бид тусламж өгөн та нар ийм нам байгуулах нь өнөхөр саашаалта Таных төлөөх хүсэлтийг дээшин уламжлна. Танайх өөрийн намын төлөөлөгчийг илгээвэл бид Октёбрийн хувьсгалын их өдрөдөгч Ленинтэ уулзуулж өгөх их бодно. Троцкис-Савскийн хэлхзгарын төлөөлөгч Макс Тенкийг би таньд. Танаа намын төлөөний хүмүүсийг саадгүй хэл нэвтрүүлж байгаараа гэж захина гэж ярилаа. Ан долгын илгээсэн зэвсгийг бидэн авчирч өгсөн тэгээлээ. Ган долгарийн зарц хөөхэн энэ газар оخت зүгэр суугаагүй бэ. тэрвэр бидний ажил тусалж байна. Зөвллийн засагт Орос улстай холбоо тогтоох хэрэгт ган долгарыг гуйж оролцуулмар байна гэж бодохо хийллээ. Язгууор нутгаса гемэн зэргийн хөөж зайлуулхад гадаадын тусламж заавал хэрэгтэй. Танарт манай улаан намын бодлого үйлгээр болно. Бусад орн бол та нарыг хуурч мэхлэн гэд сахалт санфил босч Та нарийн үйл хэрэг бүтэх болтуга гэдгээрлээ. Бодоос Баттар хоёр аян замдаан сая явахын ёолыг дэвшүүлэн үлдв. Энэ үед Улаан сахалт Иваан гертэ арх хуучсуулаа. Тэрвэр пүүсхийн ажлыг хөөцөлтолгүй гий өрт суух нь олонтой болов. Бас бүрээд худалдаачин гинэт ирсэнд бүр гайхаж байла. Сахалт Санфилов сөхтэрэгн сууж явахдаа Иринад чи их үйл хэргийн төлөө зориглон хөдөлсөн байна болгаомжтой байгаарэ. Чам одоо нууц бүлгмийн орсууд цөм туслана. Би тэдэнд захисан гээлээ. Харанхой бол мөхц санфелов 3 өдрийн хамт хүрээнээс явла. Ирина хүүхэн 3 өдрийг гурвалсан морь хөлсөн сөхтргэн суулгаж өгөөд хойноос нь харан хатсарлаа. Гэртэ орж ирмигц орон дээрээ айтралдан хөвдөд уйллаа. Чингтэл гидсэн доторх хүүхтэн хөдөлж байна. Орчлон гитг бүөрэн хийгч ган талахар хилж билээ нээр хэл бөөгхи юм бомбогийн хөө эрт им намтаа чинэлх хүн монголын өөх түүхийн нам зохиолыг их цуглоолтөг ер нь хүнтэй их нийцтэй бөгөөд эв тэмцэнте байхыг хичээдэг эдвэг эзэн зарц хоёр үйлцэх цаг болсон гэх юм тингэр минь бэ хувьсгалын талд орчихло энэ маналста юу болохыг мэдэхгүй улаан сахал тиван намайг барьвьчлаа дүүжилч мэднэ. Гэмт болохор маа Санфил уус миний тухай сонсоод наадад уурлах болов уу? Тэр намайг таахгүй биз тээ гэж бодон орон дээрээ сууж цонхоор шага. Царан гарч Иваны байшингийн дээвэрт цайвар туяа тусна. Төвний цаан хашааны суудэрт зарц нарын суудаг навтгар байр. Морны сарвч Харлан Балатхажа. Богтын хүрээний золбын хата яргам хуцаж хаа яник морито хүн гудамжаар явах чимээ тодхон сонсогдсон. Иринагийн өтгөн хар гезэг мушгирс хийгээд унжжээ. Тэр бас л юм бодно. Бомбо үнхээр сайн хүн шүү. Надад өгсөн зарц нь үнэнч гิจихтэйхэн. Хятад зэргэл хүрээ гизлэн авчихад хөтөнөс хүмүүс орохгүй байгаа биз. Бомбо нийслэл хүрээнтэрч чадахгүй баха. Яаж хөөхтэй гарганта гэж санаад хופцaa тайлен хүнжилдэн оров. Өдөлгүй зүрмэглэж эхэлтэл хөвлийг доторх хөөктн хөдлөн сэрэлэ их гэдсэн дээрэ гараа зөрүүлэн тавиад харанхуй тааз руу ширтэн инээмсэглэн их хүн зөмбөлгээрэ төрөөгүй хүүхдтэйгээ ярилцсан сэтгэлийн зовлон тайлч чаддаг ажээ гемэн даргатай хамт нийслэл хүрээнд ирсэн зан гертэн очив тэрвэр сурсан зангараа хашаа давн хаалга онгойлгож морь сарвчин дуйла дарьх хөхний ундаг хар морь ижил буруу адууны өнөр авч хамраа дуугархан хөзөөгөө суунган Эцнэн эцэч ядарсан морьны олмыг сулруулж жолоог сунгахад хөстдө морь ногоон өвсөг идэж эхлв. Монгол айлаас суулгайлсан бурхан янчаа мөнг, хорго торг, шүр сувтан багцанд хийжээ. Тэрбэр багцаа мөрөн дээрээ 50 гэр рүүгэн алхав. Модон шатны гişгүр дээр зогсон харвал хашааны булангаас гархан хевтрийн муухан өнөр ханхалж сарвчин тоторх хоёр морьны төргөх чимээ сонсгдв. Манай дарын өвөр халуун байгаа даа. Халуун хүнжил дараад сайхан жаргантаа да. гэж бодхын хамт аазгаан хөдлөн хаалхыг зөөлн тогшв. Чимээ алга. Татж үзвэл түгжээтэй. Өөлөгч энэ чинь нэг хар юмтай цог хөвтөж байгаа юм биш үү? Тэвгүйлч хамаг хашраагаа дөөгнө гэж санаад шатнас боож хулсан ташуран авчрав. Эр гэж ирээд хаалга балбаж хай уу тэ нэ гэж багтхлаа мөн чимэг зан хаалга шиг лэж хаалгаан онгойлгоо зан байна хэмэн цөхөрсөн дуугаар өгөөлнө тэр үед дарь хөөхэн сэрж гараа дэрлэн унттаж буй соронцон болтыг үнсэж дараа нь усаар төрөг манер цочн сэрж э юу балав гэхэд зан ирсэн шиг байна мо залгий хашрааг дууги чимэг таатах чин буу зевсэгтээ яваа чи бит хоёрыг ална тэгэд яав би хаалга онгойхно чи миний ард загсаж байхад хаалга онгойхын хамт арааг марж чаг тэгэд заныг орж ирэхээр нь араас нь тэрврээд авахт ум гээлээ хүүхэн дээл нүмрийн хаалганы дэргэд очиод нойрмэг дуугаар хин бэ гээд заа наваа дундд иргэн уулын цэргийн жанжны туслах дарь хаалга онгойлголоо Сорнцонболт хаалганы ард зогсов. Заа н орж ирээд чи ёога хийгээд үүтэнд тайлахгүй байна? Манай гадны хүмүүс юу? Чамаас ургатны хүн алга. Ходлоо хэлмөө ойлгчин чам агалан даа. Яа богод гэх юм чи юу хэлнэ үү? Заа н богцтой юм а барин харанхуй өрөө рүү явах үед Сорнцонболт араас нь тэрч ав. Намайг ин тэрч аваад байна. Миний найз нарын хэн нэгэн тоглоом хийж байх шивдээ гэм. Дарих хөхн заны өврөөс боогийн сугалж авла. Зан гинэт тайж. Юу болж байна? Намаг тав гээд газар дунсан ташүрэг өшиглөв. Сарнцсан балт дондод иргэн улсын жанжин хүл гээд дарих хөхн хэлэв. Тэнгэр заны шалан дээр нухаж бүсээр нь хүлж ярих ө. Гар хөлөө хөлөөлсөн зан өхөр охт нь мэд бүлтгэнэч. Чэм суваа суурхай мэйрэнгийн тэнхтээ нөхрөлдөг вэ гээлэ. Тэр хүүхэн бууны замгийг сайгаад чи миний махыг цулгаачид даралдаг байл уу? Чи надтай хайлан суусан биш. Надаар зугааган гаргадаг гиминтэ нийлж монголчуудаа дээрэмдэж ханааг уу чээ. Одоо чамайг буудандаа гэв. Зан өмөнтөдөө шээс алдаж даэрмнтэ би чам таарт. Бурхан багш мэдэн шүүтэ намайг битгий хал. Чанад хам хөнгөн өгэй. Утсан чиний уланголыг минь оршо гэхэд хүүхэн буугаа тавьж Яриер, сэн ярьж ав. Дахаад чи хинтээ ч ярьж чадахгүй гээлээ. Онгарт аримх нүгэлт намааган өршөөч хайрл би хинэс ч дутхгүй ам зох гэсэнтэй шившигтэй юм хийч явсан. Гэхдээ бурханд залбирч нүглэе наминчалсаа оол зал шиг хайж дунд дэргийн унсын цэргин жанчны туслах болсон саранцэн палтыгч тэнэг гिचвэ. Би энэ хүнд хайртай. Надад саранцэн бол чинь үн ч хүн алдахгүй би чамасалж соронзон болттой суу. Дар минь өгчөөхн намайг өөрсө хэдэн жил тоонтой гэрд толгоо халвж явсан юм бодооч. Дар хөөхэн гинэт үйлж соронзон болт үнсэж арагдна. Тэний хар хөөхний гараас бууг авах үед занбарга ухаан алдв. Соронзон болт заны толгоороо буушаагаж. Үннээ толгооч энэ тарвугны толгоод адлгын юм а. Анчин хүмүүс дарвыг хойл хаарн сүнгнүүлдэг юм гэнэв үлээ гээд ойрт энэрэхэд ингээд хор байгаас танилдаг байжээ хэмэн санаад ээчээ ээчээ хэмэн муугаар лв дарь хөхэн сана алдаж нат буугайл гээхэд маа нэг хүүхэнд зэвсгэн өгөөд маасаа тэлэнэж дараа хай юу даагийн унт миний нор уурж ваань гээлээ Заны ухаан сэргийг даримын чи энэ атмаг хар тагаан суувал суу өнөнтэй чи би хоёр бивэнтэй хүч хөхөнтэй зайртай байгаагүй амьдрахын ихэр толгой холбосон шүүтэ чамаас гармаагүй ухаантай үг хэллээ гэвч чамаг амьд үлдээ хитсэ чи энэ сранцсан балт би хоёрыг зүгээр суулгахгүй хаана хастаа даримын та хоёр миний хажууд ингэр зөрөөч байсан чи би тоохгүй Тэр хөөхн нарийн зургар хөмсгөн сольбил цуулж. Аа чи бэр ингэж хэлдэг вэ? Тэвэл чиний нүдний өмн бүхнийхийнтэй. Гү би та хоёрт ийм хор хийхгүй гэдгээ л хэлэх гисэн. Тэвэл чи сারণцсан болт би хоёрын амьдралд хор хөргөхгүй гэдгэ Бурхны өмн тангаргалан айлтгах болч тээг най тэгн та хоёрын янаглон сууцгаа. Заа чи хинтээ нийлж юу хийснэ ярихгүй юу? За бие би бол богт энэ зэрлгийг дагач дунд тэрэгнлсын цэргин хамт Монголын хойд хөлийг хамгаалж явсан. Орос орон дулаан самууд идэж эзэн хааны гам барж цаазалсан. Толгойн хамурсан үгэггүй ядуус яаж засаг төрийг тогтооч чадах вэ? Төр засгийн газар гэдгний ястдол төр засгийн юм гэнэвэл яасан чан хүлдэг золик вэ? Хүлэс чин сулрад байвал чанглаулаад үгэлт дараа Чи а са хату сэтгэлтэй боловэ? Зөөлн сэтгэлтэй хүн болох гэж ирчүүлэн дивсгэр болсоор ирсэн. Одоо тихгүй шүү. Даарай чи өнөгөөр шал өөрхөн болч чи хийзэ юм байлаа та. Да. Чамтаа хядтын хядтын талд орч Монгол ахトゥ нариха моо гүзхгүй. Чи хяттын цэрэгтээ нээлж монголчуудыг хөрөнгөх булаач авсан. Манаа монголчууд чамайг буудаг аланд хангарт арминь чи миний үгийг санас битгий найгнаад байгаарай бон явах дарахад бэлэн зан хэсэг зурч хэмээгөө болон дарыг харав хөмсгөн зурааж уруулан жимээгээд улам үтсэглэнтэй харагдана өөртлөө тонтгохточ ифттэй хинтэй би өөрийн хинэггүйгээс болж тэник харын гарт орчихлоо босгалахут дарыг боодтук байж тэгсэн бол тэник хар орилж ухсхийгээд надад талуулах байсан ойлогчин чинь миний хийсэн хэрэгийг дуулсан бололтой хаймт гарвал нэрнгийн тэнгийг цаавл аланта хийцэ нэгэн цагт хонцон гоон тайлн хамаг сайхна салтандан байдаг дарь хүүхний өршөхгүй гид сансан хэрнэ жижигхэн шүдэ ярзаалган инэж та элемент та армхан хар нүглийн эз миний амийг өршөөч суллон тавч харил чи намайг зөндөө олон хуурсан одоо тийм амархан мехэлчих чадахгүй шүү гээв мэйрэнгийн тэнэг зөнь нэг ган дөлгөр ин гэрэс тэл өлгэй цэвэрхэд нь би байж аавсан дүнэзгаш энадасад их болсон Бэ чамх боргос сар аралг зэ юу дэ ч я ягэтл мох харъс чэ ойлж гэр юу дэ гэ зан зэрэт хамра өрчлэгэн ярваж би уххнаа ухын та хой сайхан амьдраа гэ ч ух гэт мэргэн ун ух чамаг уух хэр тайлбит хоёр цагын царгын <laughs> гэт сорнзонболт хөөрлөө занын хорсол зан ловолзон шалан дээгүр өнхрлөө дарь хөөхэн буушаагаж ярих юм атасна одоо чамаг тонилгоно гэхэд зан хаолгон хэржигнүүлэн аа суул аим байн цаатал <laughs> цавсах бай яри ганчи орох мэт гэ. Янгынтэл ойллаа. Цорнзон бол харанхуй өрөөрө ороод гарч ирэхдээ дарын хат турганд дэелег нөмөрч бас нэг сандал барьжээ. Дариг хүүхэн сандал дээр сууж занын гар бүг өвөр дээр нь тавьв. Тэний харанхуй хүүхний толгойг гілж эн нав шиг альцхаад хойолон өвөр дээр нь унтти гэж хэлв. Хүүхэн түүний хацрыг гілж чи яраад байна уу гэхэд цаатах чамаа гаргаж төрө хөдлөх юм гэв. Зана чи манай хүний хэлж байгаа үгийг сонсв уу? Сонслоо. Та ир намайг суулулчих. Чаны тарнаас гарвал өөрөө баривална. Чамаа хөрөвдөж хайрлаад хүлгий чин тайлчихвал чи одоохон давхиж яшаад гэмн зэрэг дагуул чирээд бид хоёрыг ал олсно. Яса хичтэй чи яасан мууха дотор та болоо вэ? Сарнц балта. Миний эгнэр юу гэв? Заны гар хөл хоёрын сураар хөл алахгүй юм. Өглөө балтал амьд байх. Сорнзон бол сур олж ирэхээр явла. Зана чи амьд хайлтаа. Альтэн амьд хайргуу хим байх вэ? Өөрөө л босдөг чи өрөвдөж хайрлаж явсан нь. Жишээ нь эртээс хөөхэн цагаан лявхаг алхахдаа юу ботсон зан дуугарсангүй. Чи бол бадам тарч боён батар хоёрын уяаны нохо. Хүни толmond нохоо махж ихсэн буцар амьтан чиний хийж яваа буцар буулаа ажлыг харьцуулахаас дург их өртөг болсон. Чиний бүх паинг дуулсан. Chamaag araach giment te nilj mongolchudaa deeremdikhgui baihaag kich battsan. Gitelchee. Chantaa nilsen nohooshig yavn ginne. Chamad hun khudal khilchee. Chi khudalch nüd unench gideg shüüt. Eedüge tsag tsüvön bolch khudal zuurkhl ikh tarj baina. Ховыгглын муу сайн хамууда төлөгнөд тудал ярьж чиний толгой эргүүлсэн Би хөрөөс Монголчуудын хаан дээрмтэйгүй харин тэднийг хамгаалж явсан юу их их юмтэй хэлхүү халах бэ чамд үнэн үгэ хэлж байна шүү дээ гэлээ Мэренгийн хөө орж ирээд зааны гарыг ууцсан дээр нь зөрүүлэн хүллээ Уудалгүй лааны гэрл унтарч банзан ор хахтаж дайр янаглан дуугарлаа Зааны уур хүрч сурайгшүүдэрэ мэр Ха хариг бе заавал алан дагай гү дондд иргэн ул сүнцэргийн дарагт хэлч дарийг хүчнүүлэн тиник харий би өөрөө засна гэж бодоод сэтгэлэн зого. Жргалта мансурсан хоёр чимээг боллоо. Заа н шинжин сур мэрсэн боловч бүлэсийг тайлч чадсангүй. Өглөө нар туссан хойно дари хөөхөн босож жргалтаийми маягаар хүзүүгээ атхан маяглаж чи нэг аяг уусан учх. Тэгэд шамблийн оронд очир гээ. За н уусууд уусаад бэ. Та хоёроос амгүйхгүй ээ. Намаг одоохон хала тал гэлээ. Чи бурханд тангараг өрг, тэгвэл чиний амиг өршө. Сахил хүртэх гĩжүү. Чиний тав гезгийг харгаж лам болгоно. Бэ бурханд мөр гĩж та хоёрт им хөргөхгүй гэдгийг анд гайлн гэлээ. Сарнзан болдо түүний хүлээцгийг тайлж, дарих хүүхэн тав гезгийг нь хайчлуу. Шонбойсн жижигхэн толгойд дээр нь гялан хуйх тодрол. Заа н Аюуш бурхны өмнө сөгдөн сууж, хоёр алхмыг хавсран: "Ай бурхам ээ, миний хүлцэн хар нүглэгийг өршөөн сайрах бэ основ нуттай зүсэн зүрхтэй хүн, өөрийн хээсэн нүглэгийг наминчлан өргөе бэ тав гезгийг авч. Бурхны шав лам ховрог боллоо." Унас хой нүглийг дэвчин буян үйлдэт би тхайрт хор хөргөхгүй гэдгээ гэд тангаргал. Би үнэнс юм хай нэлсэн их нэрэн зодч байсаа. Эдүгэмний ихнэр намайг хайч өөр хүнтэй дэр нийлүүлсэн боловч би хор хөргөхгүй гэдгээ гэд бурхны өмнө өчий гэд залбир мөргөв. Бурхны өмнө тавьсан тангараасаа битгий няцараа. Одоо манаахас зай гээлээ дан малгайгаан үнсэж гэрэс гарв сэтгэл хямрч чарлмаар санагтна гівч тийм аран шин гарсангүй шууд сэвлэн пүүгийн яам руу дагнала хэрмэн хашааны өөдөн зогсож байсан гемэн зэрэг заныг амдан ирээд бичихвэ нү гэхэд тэр бэр морносоо бууж өврөөсөн хя д монгол үсгээр бичсэн ноолбрт бичгийг өзөөллөө таа давтамарил гэж мөнөөхэн зэрэг өгүүлээд ёсло За нэг орчлуурч захар дагуулan гоё тасалгаанд оруулж эрхэм та тайми суугаарэ одоохон дээдэст айлдгэн гээд гарч идэв. За нүрээний доторх ээлдэв зураг хөргийг сонирхон харж ай хөөхий ийм сайнхан орд гаршид суугасан. Багш ламт мэрглэж үзээд чиний л ха тавн тэнгирч н ойрхон чамтай нэгэн нэг их мэрэгэн ухаантай хүн тааралдах юм бай. Тэр хүний хэлсэн болгоныг ёсчлон бийлүүлвэ тэний үйлс бүтнэ гэж билээ. Тэгээд би уудлууй боён бадрамдорч хоёртаа танилцсаж авсан. Тэр их ухаантай хүн нь бадрамдорч ламтан байж хэмээн бодов. Цингэл мөнхын тоорцөг малгайтай гурван удаа мхигээд "Та намайг дахин явж дээдст бараалах нь уу?" гэв. Зана бүсэн засаж малгайгаа тэгшлэв. Сару сайхан өрөөнд орвоос элбэг дэлбэг идэж уох юмтай ширээний ард гүмэн дарга нар болон Хамрынханд ор эрхий дарам сахалтай Сүшүжаан сууж байла. Зан малгайгаа авч сөхрөн суугад хормогоо дэвсэн. "Эрхэнд тайцсан тмэн амгланг айлтгий" гээд мөрөгхөд хэлмэрч орчууллаа. Сүшүжаан инээж юм хэлв. "Дээд жанчин таныг бос гэж байна" гİLэ. Зан бослоо. Сүшүжаан "Тамана ажилда сайн зүтгэсэн шагналыг бид жичээгэн" Ата гурван ханаг мана дуу чимсийн газар тамарч бие тэнхрүүл. Монголчуудын дотроос урвагч хулгай наар гарсан. Монголчуудыг та барьж ирүүлж чадвал бид таныг цэргийн жанжин болгоно гэлээ. Зан сөхөрч суусан янзаараа донд дэрген улсын хаан эсрэг босссан урвагч хулгай монголчуудыг буудан ална гэв. Сүшүүжаан төргийн хөхөрч Тэрв ханыгийн дараа улаан хувьсгалын нөлөө туссан монголчуудыг эр жалах ажилд чамаг явуулна. Та ганцаараа бус, манай цэрэг цагдаа туцлаа. Ганд долгырыг таньх уу? гэв. Мэдлгүй яхав түүник барьхаар очиход алг болсон байсан. Та тэр хүнтэй холбоо бүх хүмүүсийг олж илрүүл түүний учир чамаг дуудаулсан юм. Гэхдээ юмны учрыг ололгүйгээр барьвчлах юм уу буудан алж болохгүй таний юу хий хийх төшмөл өөдс зааж өгнө гээ. заны 5 гезэгний гялан хойх руу зааж сүшүжаан хідэг мөнгө хэлсник хэлмэрч гезэг ахуулдагчин сайн гิจ дээдс айлдла. одоо та цэнгэний газарт очи намаг дагаад яв гээлээ. заныг явсны дараа цаад өрөөнөөс өөдс төшмөл гарч иллээ. хэдтын генералт охиж монгол төшмөлийг суулгаад тэхэлэр хувьсгалын талд орсон монголчуудыг барьж чалах ажил нь шуурхаа болгоё. Ух голох хуудас наалдуулсан хүмүүсийг илрүүлж олон монголчуудын нүдний өмнө дүүжилэн би та нарт итгэж байв. Хэр миний итгэлэг эвдсэн итгээд гарвал огт хайрлахгүйгээр буудан аална гээв. Монгол төшмөл өөдс сүшүжааны сүлчийн өгнэс айгад бушуухан харихийг бодв. Тэр хэн үед зан нэг өрөнд орвол эрээн торгон дайшинцтай Хосон дэвөр варсан хядд хүүхэн огт ан авч гараас нь хөтлөн ширээний зүг явла. Өдөлгүй хядд үйлчлэгч ирж хоол ца авчирэн ширээнэ өрхөнтер. Монгол эр дайлаа тайлн нөмөрч хоол унд идэх зур ор дэрийг ажиглана. Донд дэрэгэн олсыг дагвал чаргал бүхэн ирнэ гэдэг наар таа. Нөгөө мөтиг хэр банзал хүүхэн дарь хоёр одоо намай хардагч болооса. Тэгвэл мөө Тарийн ат таа н хөдлөн вэ гээд санала. Дуу чим хамховцан тайлан хөнжилд ор. За ана өвдгөн бөмбөг шиг болсон нөхөний өмд шалан дээр сантминт тайлан хайлаа. Цаг зөвөн болж гемэнгийн талд урвсан монголчууд манай анхныг дагаж мөрдөв. Өнөөдр холбооны газрын байцагч гмингийн сүхэн сууч хөрөөний гудамжаар явж бидний бичиг наалтуулсан газрыг сэмхэн эргэснэн сэжиг төрүүлв. Түүгэрч барахгүй гминг зэрэгтэ нийлж Монгол айлыг тонн дээрэмтсэн зан нээсэл хүрэнд ирсэн явна. Тэр надтай уулзаад ган долгырыг сураглав гис харуул бодоод хэлжээ. Заадах нь өнөө өрөө данзангийнд цуглан шүү гэж харилжээ. Тэр хоёрыг гудамжинд явхад хажуу гарны морьтой явсан хүмүүс колхолдсоор шалсах туур мориныхон хоёр тал руу говьж магнаг дээлтэй мампу өхөрмтэй ноёдууд манийган худалдаж гялавуу гэд хангинталд дуулж явна. мана хоёр нарийн гудамжны ихнээс салв. сар ул улам таргалж улам бяр суусна түүний алхаа гисхэнээс тодхон мэтрэгдэн. царин хүрэн болж ланту мэт хүнд гараа үргэлж зангидэн атгаж явв. Саруулэг очход дари хөөхэн сарнзан болт хоёр хоол идэт сууж байла. Тэний хар хүү ангалцсан инээж. "Дари бид гаир цаныг айлгаад хөөч гисэн шүү дээ." Химэн өнгөрч бүх зүйлийг ярилаа. "Дараа та хоёрындс одоохон зайл. Өөр газар очоод толгой хорогдохыг бод. Гандангийн денжид шочооны гудамжинд мана сууж байсан хашаа би. Тэнд төр зур сууж бай." бай. гэв. Дар хөхөн хөмсг өргөн бодож байснаа. Чиний хэлтэг зөв. Шин болохоор хөлсний морин тэрэг ирнүул гээлээ. За нэг гемэнгийн даргаас 100 сумтай буу, махир сэлм 50 лам мөнгө урган дотор та хар торгон дээл хөх торгон өмд луужин готол зэрэг гардан авч магнатины баярлуул. Өнөө шинэ маналта хамт иргүүд гарна. Бас нэг хөлсний байшин олж толгой харагдан доо Тонд төргөн улсын их цэгийн жанжин болоход ганцхан хор отов. Жанжин болмокц банзал, дарь, тенег, сорнзон болд хоёрыг танилглана. Тенег хүүгийн чивийг оختлох юмсан, дарыг хагсан цэргүүдэд хэрэглүүлнэ гэж ботоод ганцаараа инээлээ. Чингээд сарвалтаа уултснаа дурсав. Харин чэ манай гандолгыг хаашних хийчихсэн саяхан бөмбө баян нээсэл хүрэн дэрсэн. Хуугихан амиг занаас нэхэн гэж байна вэ лээ. Бөмбө та хоёр удахгүй заргалдах болж дээ гэж байсан. Ган долгырыг барих гэж ярьсан маань үнээ гэвч бид түүнийг олоогүй. Зан хүү гүйдэг ухаантай хүн. Арга олно бэ би... гэж өөрийгөө төвөлгөө. Зан хүрээний төвд хятад айлын хашааны хөсөлний байшнд цооховлоо. Тэр номо тулаахан бологч Жом нохой боос илбэгтээ Заа м харцаа буцлгон ууж суухдаа буугаан харж цайхан зевсэгтэй боллоо. Хата гемэнгийн талд зүтгэд байндах өөрхийг гэж санав. Өөр нэгэн герт улаа ягаан хазартай манал долдой сэдэд хоёр твчтэй махыг дундаа тавиад гөрв. Дундад иргэн уулын хөрлөг жанчны найдвартай хүн болно гэдэг их аз заяа шүү. Чэ би хоёрыг заяатаа уулс юм гэж манал хэлв. Цаатах Манай л аха та мөн их ухаантай шүү. Бэ таны ухаанд биширдэг гэхэд цаатах нь өөхтэй мах идэж байх боловч нүднийх нь доод тал таталтна. Че намайг дандаа магтдаг болохоор би чамд сайн. Хоёулаа хамтран хүчин зүтгэж ховьсгалын талд орсон гөлгнүүдийг барьж авна. Че би хоёрын замд муу зан сатаа болох үед гэхэд сэтгэд. Тарчин гемингийн дараа их тал олсон хүн байхаа. Эр ямар амар аматаим уулгаач өлдгөө антин гэдгийг нь эрхэм генералд хэлээ. Ёросоо маргааш хоёлаа генералд хэлээ. Бидний дуртай цагтаа яарж байгэвits дэ. Ямар хамаавэс юм? Бид хоёр ярих даал нэг ярина. Чэ бид хоёрыг юу хийж яваг? Зам мэдхгүй шүү дээ. Нөөгөө цай балсан зөльг хаа н яваа бол тэр зөүлгийг ухуулах хуутас наалдуулсан гэдгэ өгтөхү. Маана л ах минь байрамт байхгүй болохоор болохгүй байхаа шинэ болов зан манал хоёр морь унаж эргүлд гарчээ харин цөхбатын герт нууз бүлгмийн цуглаан болж байна бидний зорисон хэрэг болвоос гард түмний тусын тулд билээ тэг хилээр бид өөрийн амби хагцху хувьсгалт ажилд зориулна бэдэндс сонор сэрэмж туйлын чохол манаахын хэдивээр нээсэл хүрээндээ суугаа боловч хад тацрын гарт орсон гэдгэн гэд мартаж болохгүй Монголчуудын дотроос цөөн тооны хүн тухайлбал Бадамдорж, Боян Бадрах болон жижиг төшмөл Өдс мөн бас бус хүмүүс Хятадын талд урвсан мэдээ бий. Ховьсголын талд ядуу дорд ард болон үнэнч байхны эргэлзээгүй. Манай нам өөрийн төлөөлөгчийг Улаан Орсод явуулж холбоо тогтоох нь юнаас жил хүртэл бол гид Сөхбаатриг өгөөлхөт. Улаан Орсоос бүх төрлийн тусламж иггүй. Эрхүү хотноо Баян Бөмбөгийн хүү ган дулгар байгаа. Тэр хүн бидний лавтай туслана. Манайхан Чинван ханддорж, сайн ноён хан намнансрын нарын үүсгсэн Монголын ард түмний үндсний тусхаар тогтнолын хөдөлгөөнийг өргөлжлүүлэн гэж тэр хүнд итгүүлнэ гэж данцэн хэлв. Журмын олон нөхдмөн та нар ямар саналтай байна гэж бодог асуухад бид явж гар хоосон сууж болохгүй. Улаан Орсос тусламжгүйхэн төмөн зөв Гэт царл өгөөлө. Янжма Дэнгийн гол засанга тэдний ярэг чагнасан. Хэрв бид их зэр зевсэгтэй аваас өөр ажил хиймэр байна гэж үүтэн суулсан нэг хүн хэлв. Бүлгмийн бүх гişүүд санал зөрөөгүй учраас өөрийн төлөөлөгч өрс сулсад яваа болох уу? гэж Сөхбаатар асуу. Тэг и тэг гэж гуурцгаалаа. Хинэ гэлгэхв? гэхэд Гоймон баатар данц 2-ыг явуулах нь зөв болов уу? гэвч бодо өгөөллөө. Яинхүү тэр хоёрыг Улаан Ортод явуулах болжээ. Цас хайлаач үгүй, хөөтний эрч буураач үгүй. Гэвч Данзан Сөхбаатар хоёр алсын замд гарахаар бэлтгэж эхлэв. Тэр хүн үед жанжины эцэг дамтны би таархуун байла. Гоян Баатар эцгийнхээ орны өмнө сөгдөн суу. Дамдын өвгөн турж хизээд уруул нь омголцсан харагдана. Сөхбаатар эцгийнхээ тухан дээр алгаараа дарж энэ наснд Эцэг хөвгөн болсон ачлах журмыг гүйцэтгэж өвчтэй хөгшин эцгийн биеийг өргөж үхэх сэхийг үзэх нь өнөхэрийн хичээх зөвл авч эдөөгэ харгас гэмн хятад зэрэг хатнач хамгийн олон ардын эргчлөлөг эзлэн авч элдвэр дарлан зовооч буурай монголчуудын шашин үндсийг бүрмөсөн баллахад хургуулн буй учир хөвгөөс өгч чин ам бийг хайрлалгүй ард түмний эрх чөлөөг мандуулах их хэрэгт оролцсон зүтгэхэр Арс газар явхыг шийдэж байна хэмэ? Эцэг дамдан өндийц сууга. Мэний аяганд цай дөөрэг. Чэ, тэр аяганд цай хийж уу гэв. Сөх аяганд цай хийх. Дамдан өвгөн цайнас амсаж. Эцэг хөө болсноо эртний ёрол эдүүгээ миний би өвчн тохоолдож уххэд хүрсэн мөнх босын ёс. Эмэн толд өвгэн наста надад санаа зов хэр үэ хөөмэн Эрднэт хүний бэйг олоод эм зэрэгтэй болж эдөөгэ ард түмний хэрэгт ам бийг хайрлахгүй зүтгэхэр санаа шулууц нь үнэхэр эн саашаалта хөөмэн зорсон хэрэгтэн явтуга харин хэр гээх бүтэж олон ардыг зовлонгоос ангижруулах бас хөгшин эцэгч нь ухсан амдч хүсэл гуйцэн за да, миний ху аяхта цаагаан у гэж дамдын өвгөн босож дээлэн нөмрөн хүвгэн тохоолдож баруун хацрыг нь үнсэж зүүн хацрыг нь элэ энэ хацрыг эргэ дэр хэр чин үн сан гэж эцэг хүү хоёр ингэж саллаа дамтны хөөсөх гертэн ирж эцгэн бэ мө байв гэвч миний зорисон хэрэг Монголын ард түмний тусын тулд болохоор нэг ч хоног саатхын аргагүй эн чим миний хань джурамт гэргий болохоор юуны төлөө явж бүг хинээс ч илүү мэдэн данзан бид хоёр бүрэн хийгэр хүрээгээс гарч мантин таван дээр уулзах учиртай хувьсгалын үйл хэргийн төлөө санаа зорилого нийлүүлэн нэгэн үзвэрт сэтгэлийг барьсан нөхдөт минь туслаараа Эцгийг маань халамжлах ажил чиний нуруунаа тохоогтлоо гэхэд янжмаа сөхмэн сайн яваараа би чинийхэ захич хэлсэн үгийг эндэлгүй таахна гэлээ. Зөвбаатар данзон 2 тусбур нэг нэг хүн дагуулн нийслэл хүрээнээс цоврундаруу. Цаавэр цагаан саран оддын дундуур нүүж хээртал нутаг зэгл саар л өнгөтэй үзэгдэн. Их замаар явах аян чин жин чинггүй. Багтын хүрээ нүүгэлтэн тертэ алсад Хацру. Сөхватар цуг яваа хүнтэйгээ юуч ярилгүй гацчиху. Өмнөх зам руу ширтэн. Манай Богодгийг энэ одоо яг ухраан олохоо болсон. Богодгийгэний нэрийг барж бадамдорж дураараан дөрг их болсон. Ингээвчээ явдсан дам будагт. Би төвд хүн. Тэгэхээр монголчууд хэзээ нэгэн цагт намаа гадуурхна гэж үргэлж харсандаг. Богодгийн засгийн газрыг татан буулгах үеэр намаа гүртөний албанд явуулсан. Б байсан бол явж зэргүүд ихэн зэвсгийг хураалгахгүй тэмцэх байсан. Төвний богод мэдсэн байх учиртай. Чохом ийм учраас богод эзэнтэн намайг өртөөний албанд явуулсан. Б юу ч бодолгүй өртөөний албанд явсан юм. Мөн гинн томоого ажил хийсэн ба. Би ингэж томор алдсан. Гэвч бидний үйл хэрэг бүтэх биз. Хүрээний мэрэгчүүл цөм ховсгалын хэргийг бүттэн гисэн гэнэмпат Төв замаас гарч цасан дундуур явхад морд нь цантаа хүс шүүрэн идлээ. "Чи харав уу? Тэнд хитний очиг ялсхийлээ" гэж Сөхбаатар цуг яваха хөндэг бөгөөл. Цааш явтал Данзан нэгэн хүний хамт бяцхан овооны дэргэд сууж байла. Данзан: "Би дөнгөж ирээд мориныхаа амсхаг дарж байна" гүв. Сөхбаатар Данзан хоёрыг хүрээнээс гаргаж өгсөн хоёр хүн боцла. 21 дахь хэсэг төгсөв